1992 онд Монгол улсын 1.1 сая хүнд 475 улсын үйлдвэр ангажийг цэнгэр ягаан тасалбараар тэнцвэрхэн хувьчилж өгсөн байдаг. 2008 онд засгийн газар сонгуулийн амлалт болгож иргэн бүрт Эрдэнэс 57 1072 ширхэг хувьцааг үнгүй эзэмшүүлэг ирэх болгосон. Ингэхдээ хоёр сонголт өгсөний нэг нь хувьцааныхаа оронд 1 сая төгрөг авахыг санал болгосон байдаг. Оюутан Ахмад Дастан хөгжлийн бэрхшээлтэй зэрэг хүмүүс хувьцааныхаа оронд 1 сая төгрөгөөр бэлнээр буюу хүний өвчин сангаар дамжуулан авсан. Монгол Улсын Хүн Амын 12% нь хувьцааны тухай ойлголттой. 1072 ширхэг хувьцаа бол ирээдүйд Эрдэнэс 57 ордоос ноогдвол ашиг хүртэх цорын ганц эрхийн бичиг. Эрдэнэс 57 нийт хувьцаа 15 тэрбум. Эрдэнэс 57 компани нийт хувьцааныхаа 50 хүртэлх хувийг Монгол Улсын иргэн үндэсний аж ахуй нэгжүүдэд эзэмшүүлэх дотоод гадаадын хөрөнгийн биржээр арилжлах бэлтгэл ажлыг 2012 онд хийсэн байдаг.